I och med att det är första typ så här månaden. Tukolov нэр ийм Чингис хаан гэдэг ресторан байна. Mongolian barbecue гэсэн. Ийшээ гэхдээ нэг ч орж үзээгүй. Орж үзчихсэн хүн байвал комент бичээрэй. За төгөлдөр битээ нэг ийм авсан. Baby Bjorn хүүхдийн ийм үрдэг юу. Амар амар юм байлээ. Өчтөр битээр энийг авчаад зүгөө явж исэн чинь ажилдаг хүн нь хоош харжээ хараа. Энэ хойдлон янзалж өгсөн. Битээр энэ энийн нөгөө нэгээ голд нь тавиагүй. Энэ тэнд оруулсан байсан чинь бит хоёрт яаж зүг зүг тийг зааж өгсөн амар хөөрхөн. За нөгөө алдартай банакодогийн банантай матча. Яасан. Өөрчилсөн чи тэр Тэнэг болцсон байна. Өөрчилсөн чинь тэнэг болцсон байна гэнэ. Юун тэнэг вэ? Гэтэ гоё банан амтчихжээ. Гоё нэ. Мэдгүй зүгээр л юм. Урдных нь бүр амар гоё юм. Тийм үү? Мэдгүй би урдныхын идэд нөгөө ууж үзчихээд бүр байнга идээл тийм Тийм. асуугаад байсан байхгүй. Тэгсэн чи одоо юм байсан. Вау. Сонирхолтой. Гоё юм. Нүл барай. Амас гоё юм цагаан крем байна. Вау. Ямар вэ? Гоё. Тэгээ энэ бүр гоё. Шүү. Хай. Тэгэхээр ASMR ийм задалдаг чихэр гэдэг. Хийлээ задлаа. Йоо, миний өвсөн сод. Амар гоё банан үнэртчихэ. Тийм. Вау. Нара. Трэм. Би тэр юуг нь задлах юм? Заднах чихрээ задлаа. Задарсан байна харин. Юу ч яахгүй. Гэхдээ яг хөө тэгээ ингээл ингээл задарч байгаа юм дээ. Энийг ингээд задлангууд дотроос нь ийм чихэр гарч ирж байгаа юм дээ. Шал тэнэг юм. Харин жоохон тэнэг. Тэр амар мангар ийм бас пичдэг авсан. Энийг яд онгойлох та. Мм. Амар гоё юм чи. Тийм шүү. Аа, үнэр нь ямар гоё юм. Ингээд ингээд задалдаг байгаа байхгүй дээ. Энийгээ задалж Шал ингээд. тэнэг. Гайжгүй амттай юм шиг. Гоё юм ба ямар тийм химийн юу амтдаггүй юм те. Тийм юм амттай. Би тэг энийг авсан. Энэ гоё юм магадгүй. Юу вэ? Өөрөө хийд юм шүү. Оо, хүүрээ. Дурак юм. За за хэдүүлээ харьж байгаа тий. Хэдүүлээ энийг гоё. Энэ гоё. Рекламны пауза. Мм. Энэ амар гоё. Ба. Гоё гоё. Ам зангов. Энд газ та биш юм байна те? Биш. Энэ тэгвэл юутай болсон юм бэ? Арцтай ус. Өнөөдөр манай өвөө 2 сар хүрж байгаа байхгүй юу? Тэгээ би өдөр Дэлбүрээ торт авсан байсан чинь аав нь бүр том торт авчиж. За одоо алийг идэх вэ? Хоёулангийн л задлаад хоёулангийн л идэ да. Тийм хөөрхөн малгай өмсөж агаад тэгээд дундаа хүүг ингээд ивж агаад миний насаагаад лагийн хөдөлгөн. Тэгээд сар болгон тийм бичлэг хийж байгаа. Нэг нас хүртэл тийм хөөрхөн бичлэгнүүд байдаг шүү дээ. Тэгээ тэрийг хийх гээд одоо манай хүү гангуу хувцас өмсөхөд явчлаа. Миний авсан тортыг ихтэй задлж үзье. Энэ. Би ийм торт авсан. Аа чи ясаа торт авсан шүү. Нөгөө нэг талаараа бодоод айгуу жижигхэн торт авчихсан. Аав тэгсэн чи юу вэ? Төрсөн өдрийн торт гэсэн. Миний авсан торт энэ юм. Ийм гоё. Гой кремтэй. Энэ крем нэг гоё те. Гүзэлзэний жимсний рулет гэх юм. Энэ айгуу гоё кейк. Ийм том торт байна. Энэ амар гоё. Тэр мөн үү? Мөн л ахalta. Тэр тэрийг л авсан байх гэж би бодож байна. Тэгээ энийг би амар идмээр байгаад байхгүй. Оо, энэ чизкейк бүр үнэн гоё. Энэ бүр үнэн тасарсан чизкейк. Амар гоё чизкейк. Бид хоёрыг эмнэлгээс гарч ирэхэд манай хатан аа яг энийг аавна гэсээр хагаад энэ чизкейкийг авч тавьсан гэсэн. Тэгээ бид хоёр идэж үзсэн чинь бүр ваа. Амар гоё. Тэгээ бүр өнөөдөр идэх чинь аа. Хоёулаа хин идэх үү? Хоёулаа гинэ. Угаасаа тэг нэг нь идэж болохгүй юм чинь. Нэг нь бөм бүрээ дамжуулаад идсэн. Хоёуланг нь идчихэл. Энэ дээр нь лага тавьж байгаад бичлэгээ хийгээд. Тэгээд энийг би ганцаар тий. За. За 2 сар үрсэн юм чи 2 торт иднэ. За яг бичлэгээ хийх. Энэ дээр нь ингээд ингээ хоёр хэрэгтэй. За миний өргөн өрн 2 шар үрлээ. Үлэг арай. Миний ургал нэг. За нөгөө рулет чинь ийм байна. Тасархай. Уй. Яг унгах ч шүү дээ. Нүл хөөс. Хөөс үү? Тий, нүг дүүлээ крем. Нүл крем. Амар гоё юм хөвсгөр зөөлөн. Нэг нь Монголын төлөөжөөгийн кремтэй ижилхэн дээ. Мэдгүй. Би төлөөжөөгийн кремийг айгу мартцсан. Тэг өдөр болохоор төлөөжөөгийн кремтэй адилхан гэсэн. Гоё кремтэй. Жимсэн ч гэсэн гоё хараа. Өдөр манай хүүхдээ идэ. Надаа юм. Аа тэгээд. Чи мөмөр идэ штэ миний вэрэ. Нэг мөмөрөө дамжуулаад идчих та юу. Бүр хөвсгөр бүр айн гоё. Амд ороо шууд хайл. Надаа л. Тэгээ энэ дээр бас нэг юм шар кремтэй. Энэ одоо юуны крем юм бол? Ваниль маниль крем шүү. Ийм цэцэг байна, сакура цэцэг байна. Цагаан шоколад юм шиг байна. Тэгээд энэ мэдээж байраа. Дахиад нэг. Би саяны тэр сакура цэцгийг хуваахгүйсэн юм. Хуваах юм алга. Энэний хүнд мүнд нь бүр амар төхөө та нар мэдхгүй байна. Хэдэн энэ баг нэг хил хаа. Тэ. Яа, нэг хараа. Бүр ийм амар. Энэ бүрийн жимсийг хараа, чизийг хараа. Ийм. Бүр хайр гэж хэдүүл энийг л хэлэх байх. Тэ. Чизгээд хийж амар. Хайр. Үнэхээр хайрын cheesecake. Амар гоё. Амтны хэлж гоё л да тий. Ам. Яахдах юм. Энэ нэр үнэн засарчсан cheesecake тхүү. Яа. Амар үнэтэй. Тэ. Уус үнэтэй хас аргагүй бүр юм. Би ийм гоё cheesecake идэж байгаагүй. Ялангуяа энэ cheese нь бүр яг л cheese нь яг л cheesecake ямар байх хэвтэй тэгэл тийм. Амар гоё. Би төрчөөд энэс нэг л идсэн. Бусдын төгөлдөр бүгдээр идсэн. Аа? Тэгээ идэж. Би нөгөө анх төрчөөд хамаагүй чөглөө мэдж болохгүй байх гээд нэг л идсэн. Тэгээд бүр би өстө нэр амар аз жаргалтайгаар. Хэд онол торт идсэн дээ. Тийм болохгүй шүү. Жимснээс нь харуул ингэ жимсийг харуул заа. Янз янзын л жимс. Нэрс. Мм. Амар исгэлэн байна. Вау. Гүзэлцгэн. Мм. Энэ чинь юу лээ? Blackberry бөөрөлзгөн. Хар бөөрөлзгөн. Мм. Ийм яваад амар өсөглөө юм юм та. Одоо тийм бас мандрин байна. Нэг костюм пижактай залуу байна. Тэр цог өдрөө олоо идэх чинь. За десерт авсан баярлаа. Зүгээр. Завгүй юм аа уцаа хараал юу идэх юм. Бизнес бизнес гэж. Бизнес.